Үгүй яа нүгдсэн. Хөвгүүдээс нуугдаа чи одоо чад мата сингэлтэй. Харин миний үцээ цэнгүй болчлоо. Би харин чамд нэг юм харуулах гадаа. Энийг хардаа. 15 биш дээ. Их чинь утас аваад надад 15 өгд би хуучин утасаа дүүдээ өгсөн шүү дээ. Одоо гуруула TikTok мэг амар гоё юм. Харин тийм ээ жимээс хашраая. Хөөе, тэгснээс янчгийн харагдахгүй. Цаашаа 2 өдөр хичээлдээ ирсэнгүү. Оо, тийм үү. Өвдсөн болов уу? Үгүй өвцөн болов нь багш хэлмээр юм. Тийм. Би уг нь чат бичээд актив өрнө миний чатыг ерөөсөө сэндэхгүй, тэгээд залхахаар хуцаа авахгүй байхгүй. Чи өнөөдөр 3-аас сонгонтой мó? Би сонгонгүй шүү дээ. Тэгвэл хоёул янчгаа дээр очих уу? Тэгээл та утсаа харуулад TikTok хий. Явъя. Нэс нэр. Салаад шүү дээ. Салаад байна. Яг уу. Байхгүй юм болов. Хинбэ? Үлсэдэгийн хоёрын. Оо. Чи чи яава? 2 өдөр харагдахгүй санаа зовоогоо ичих. Айлаа шүү дээ та хоёроос. Тэр яах вэ? Бит хоёр ерөөсөө зөндөө их сонтой. Хөөе, би харин чамд юм харуулах гэдэг. Энийг хараа, шинэ утас. Чи 2 хоног яатсан бэ? Зүгээр үү? Бит хоёр чиглэхгүй таг алгуулчих юм. Үгүй яасан бэ? Үгүй би айгаад байна. Юунаас? Та хоёр энийг хардаа. Хоо, ямар царилэг юм. Энэ яасан тэгэд? Үгүй та хоёр хэмж битгий хэлээрээ заа юу. Би өмнө энэ бандтай фэйсбүүкээр танилцсан байхгүй юу? Тэгээ За. одоо сайн болчлоо гэд тэгээ намайг үерхий гэсэн. Тэгэхээр нь би зөвшөөрөөд гэрээ хэлж гэхээр би заагаад өгсөн чинь манай гэрийн гадаа ирсэн. Тэгээд би гараад яваад очисон чинь энэ банд өөрөө биш байсан. Тэгээ хин ирэх юм? Харин шал танихгүй хөш аах байсан. Тэгээ яасан юм? Үгүй тэгээ яач үл дээ, би тэгээд шууд цутаад гүгөөд гэрлүүг ороод ирсэн. Ямар амар юм бэ? Үгүй бүр тэгээ бүр хамгийн амар нь юу гэж миний зураг бичлэгийг гэрээхэнд маань үзүүлнэ. Бүр сургуулийн групп дээр тавина гэдэг байгаа. Сургууль дээр миний тухай юм ярьж гин үү? Гүйлдээ. Чамайг зүгээр яагаад ирэхгүй байгаа юм гэсэн л хүмүүс байсан. Аана би яагаад вэ? Чи тэгээ зургаа өгсөн юм уу? Тэр харин эхлээд өөрийнхөө зургийг өгөөд одоо чи гэхээр нь би зүгээр за гэд итгээд өгсөн. Чи тэгээд ээж авдаа хэлсэн үү? Үгүй хэлээгүй, аав ч юу ч мэдгүй байгаа. Тэгвэл 108 руу залгаж хэлэх юм шүү. Тийш тий. Эсвэл юу яа л да гурлаа. Сэтгэл зүйч эсвэл сургуулийн нийгмийн ажилтан дээр очил доо. Та хоёр хөрс намайг ойлгохгүй юм. Би айгаад байна штий. Үгүй ээ. Хамгийн гол нь томчуудад хэлж ижил энэ асуудлыг шийдэн штий. Хугацаа алтаас өмнө очисон дээр янчка. Тэлэж ийм уу хүмүүс ингэ зүгээр болоод иж болохгүй штий. Тэгвэл та хоёр дандаа надтай хамт явна гэж амл. За тэгье. За хувцас өмсөж. Бигээс хувцас олж ирээ заа юу тэгвэл. Хөөе. Бас хүү энэ хамаа нам хүнтэй фэйсбүүкээр харьцаж болохгүй юм байна хөөе. Амар юм байна ёо.